Нүүрсний экспортчод хэлийг хэдэн бомтой л очих тодорхой нэртэй. Тэгээ аль аль бомтууд дээр ямар ямар экспортон дээр одоо нүүрсний хулгай байсан бэ? Юу гэж яригдсан бэ? Энэ талаар хариулж өгөөч. Хоёрдугаар тээвэрлэлтэй холбоотой. Тээврийн жолооч нар нүүрсний тийм үү? Хулгайч байсан уу, хулгайч байгаагүй юу нүүрсний? Одоо үндсэндээ бол нөгөө нүүрс тээвэрлсэн, нүүрс олборлсон, нүүрстэй холбогдсон бүгдээр л ерөөс хулгайч юм шиг юм хавтгаад нь харлуулал яваад байна л дээ. Миний ойлгож байгаагаар бол тэр нүүрстэй холбоотой хулгай асуудал дээр бол төрийн өмчит компани, төрийн өмчит компани тойрсон одоо төрийн албан тушаалтнууд энэ төртэй холбоотой л үндсэндээ бол асуулт хулгай байгаа гэж бодож байгаа. Хувийн компанийнхан өөрөө хулгай хийж байхгүй. Хувийн компани хувийн компаниас хулгай хийж байхгүй л багт. Энэ дээр та тэр нүүрсний хулгайг хаана байна вэ? Энэ дээр тодорхой хариулт өгөөч. Юу гэж яригдсан бэ гэж. Тэгэхгүй бол одоо хэн болгоно гэдэг юм тэр их хурлын гишүүдээс ахуулал зүгээр одоо тэнд одоо явж байгаа нэг тээвэрчин болгоно гэдэг хадны манга нүүрсний хулгайч болгоод ингээд цололддог, харлуулдаг, хавтгаад нь. Ийм байж тарахгүй бах. Урд нь бас хөгжлийн банк гээл одоо юу гэдгийг. Сайн төсөл, сайн зээлийг нь одоо тийм хулгайч болгоод явж ирсэн. Зээлээд зориултын босаар авсан, хууль зөрчиж авсан, хууль зөрч зарцуулсан, хууль босаар төслөө хэрэгжүүлээгүй гэдгээр нь ялгалгүй бүгдийг нь харлуулсан. Түүнтэй адилхан одоо нүүрсэн дээр одоо бүгдийг нь сарлуулж болохгүй бах. Миний бодож байгаагаар одоо төмөр замчин тэр мөө төмөр замчин тэр өртөөний дохойчин нүүрсний хулгайч биш. Тэр хэдэн мянган одоо нүүрс тээвэрлж байгаа жолооч нар нүүрсний хулгайч биш. Тээврийг хөлсөө аваад амьдрах гал ажиллаа хийл явж байгаа олсууд. Ард талдан дээр зохион байгуулж байгаа тэр вагоныг тавьж байгаа тэр нүүрсийг ачиж өгч байгаа нүүрсийг худалдаж байгаа тэнд л хулгай байгаа шүү дээ. Тийм болохоо энэ бүгдийг одоо бас нэг ялгаж салгаж ингэж өгөхгүй болол тэгэл энэ хэдэн мянган жолооч нарыг нүүрсний хулгайч юм шиг харддаг сэрдэдэг хамааруулдаг. Ийм байж тарахгүй хаа. Тэгэхээр энэ дээр одоо бас хэдэн мянган одоо төмөр замчдыг бас хулгайч гэж тарьж болохгүй хаа. Тээвэртэй холбоотой сэж өвшөрлө хулгай байсан уу? Байсан. Энэ цэгцэрсэн. Одоо бөмбөлөх, ган бөмбөлөх зарим эрх мэдлүүдийн машин бол өдөр болго явдаг байсан. Энэ байхгүй болсон. Ил тод нээлттэй болсон. За одоо вагоны асуудал сая үүссэн. Вагоны асуудал бидний ил тод нээлттэй болгоно. Ямар ч одоо тээвэртэй холбоотойгоор өдөө югдгийн сэж өвшөрлийн тэр ган бөмбөлгөөр одоо югдгийн зарим нь одоо хөөсөн бөмбөлгө ядарсан хэдэн жолооч бөмбөлгө хагарч л байдаг. Эрх мэдлэлтэй дарга нарын бөмбөлгө хагардаг, ган бөмбөлгөд явдаг. Энэ асуудал байхгүй болж байгаа. Сэгийн асуудал байхгүй болж байгаа. Одоо энэ вагоны дагсан нүүрсний одоо хулгай гэдэг юм энэ асуудал байхгүй болно. Ийм байдлаар үндсэндээ бол тээвэртэй холбоотой югдгийн нүүрсний хулгай асуудал одоо бусд одоо тийм үү энэ авилгал ашиг сонирхлын асуудал алга болно. Алга болгоно энийгт. Үнэтэй ажиллаж байгаа, үр дүн гарч байгаа. А бусад асуудал дээр одоо бас хэрхэн ямар хөө шийдэл байсан бэ? Яавал энэ төрийн өмч дагсан, төрийн өмч компани дагсан, энэ нүүрсний худалдаа экспорт дагсан, хулгаануудаа хэрхэн одоо яаж алга болгох талаар бас юу яригдсан бэ? Энийг бас хариулж өгөөч ээ. Гэсэн одоо хоёр асуулт байна. За содмынчин зэрэг шүү. За бямсагт гүшэний асуултанд хариулъя. Тэгэхээр би түрүү хэлсэн дахиад хэлье. Ерөнхий хяналтын сонсгол болвол яг тухайн асуудлаарх албан тушаалтнуудын мэдээлэл тайлбарыг одоо сонсдог. Улсын хурлын гишүүд асуулт асууж саналаа хэлдэг. За оролцогчид иргэдийн төлөөлөл, төрийн бус байгууллагын иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөл саналаа одоо хэлдэг. Ийм л одоо сонсгол. Тийм учраас бол тэн дээр яг одоо хаана нь хулгай байна уу, хэн хулгай хийгээд байна уу гэдгийг бол ерөнхий хяналтын сонсгол дээр бол тогтоох тийм бол болцоо бол байхгүй. А бидний ярьж байгаа зүйл бол яг тэр сонсголд оролцсон иргэд төрийн бус байгууллагуудын төлөөллийн одоо ярьж байгаа тэр одоо төвшөндөл одоо бид нар энэ асуудлыг бол ярьж байгаа гэж. А зүгээр энэ асуудлаарх хян шалгах төр хороо бол байгуулагдаад ажиллаж байгаа. Бид оны өмнө хугацааг нь дахин 6 сар сонгосон. А хяналтын төр хороон дээр бол яг гэрч одоо дуудах, нотлог баримт гаргуулах, холбогдогчдыг дуудаж оролцуулах, нотлог баримттай мэрэгжлийн шинжээч одоо томлол дүгнэлт одоо гаргуулах. Тэг ийм одоо төлөөллүүдийг оролцуулсан хяналтын төр хороо хуралдаж шаардлагатай бол одоо нээлттэй сонсгол явуулах юм боломж нь хуулиар байгаа. Тэр төр хорооны хурал дээр тэндээ зохион байгуулах сонсгол дээр бол яг одоо нарийн одоо тэр хулгайтай холбоотой асуудал хаанаа байна уу, хэн одоо идэв оролцсон байна уу гэдгийг нэлээд одоо нотлог баримтнээ тулгуурлаж
гэрч холбогдогчтойг одоо оролцуулан хийх одоо хийх учраас илүү одоо нарийн болвол асуудал ирэх байхаа. А зөвхөн нийлдтэй сонсгол явуулсан хүрээнээс үзэхэд бол ер нь бол энэ нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудал дэсэн бол одоо бас хулгай байна гэдгийг бол оролцогчд бол нийлээ сая ярьсан. Гэхдээ таны хэлж байгаатай би бас санал бол нэг байна. Төмөр замын одоо ажилчид тэр нүүрс тээврийн компани жолооч нар бол энэ бол хулгай бол хийгээгүй. Харин тэр төрийн өмчийн болоо төрийн өмчийн оролцоотой томоохон одоо энэ компанид ч нь бол хулгай бол байна. Тэнд одоо ажиллаж байгаа тэр удирдлагууд нь одоо оролцдог байна. Төмөр замын болоо тэр нүүрс тээврийн компаниудын одоо удирдлагууд нь оролцдог ийм одоо асуудлууд байна гэж яригдсан. Тийм учраас бол ийм одоо төвшөнд бол бас ярих хэрэгтэй болов уу гэж. Би бол тэр ерөнхий сонсгол дээр иргэдийн ярьж байгааг сонсоход бол тэр нүүрс тээврийн 9000 гаруй жолооч нарыг шалгаж байгаа та нар тэд нар бол хулгай хийгээгүй шүү гэж эцдийг нь одоо шалгах ёстой гэдэг асуулт яриад байгаа. Би бол санал бол нэг баг. Тэр хууль хэлтийн байгууллагаас явуулсан мэдээлэл сонсгол нүүрс тээврийн 9000 орчим тээвэрчлийг бол мэдээлэл тайлбар авсан юм байна лээ. Авахдаа би бол ойлгохдоо тэр нүүрс тээврийн жолооч нар хулгай хийсэн гэж шалгаагүй юм байна. А тэр нүүрс тээврийн жолооч нарын тэр нүтээсэн нүүрсийг хэн одоо тээлгүүлж гэнэ үү? Хиний эзэмшлийн одоо компани байна уу гэдгийг нь тогтоохын тулд энэ одоо нүүрс тээврийн жолооч нараас мэдээлэл тайлбарууд авсан байна гэж бол цаад эцэгтэйг нь тогтоохын тулд ийм тайлбар одоо бас мэдээлэл авсан байна гэж бол ойлгож байгаа. Ер нь бол энэ төрийн өмчийн домоохон компаниуд дээр хулгай лоур одоо байгаа нь бол тодорхой байна. Тийм учраас энэ тогтоолын хүрээнд сонсголын хүрээнд одоо энэ их хурлын хүрээнд тодорхой бас арга хэмжээ авъя. Тодорхой хууль тогтоомжийн өөрчлөлт шаардлагатай болвол тогтоох хуулиудыг нэг яралтай одоо гормоор их хурлд одоо оруулж ирэх юм чиглэл засагдлыг өгж байгаа. Их хурдаар одоо хилцэгж байгаа инквел гишүүнээр ахлуус ажилчсыг ажиллаж байгаа. Энэ компани тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль эдгээр одоо хуулиудынхаа хүрээнд энэ төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой компаниудын засаглалыг одоо сайжруулахтай холбоотойгоор бид одоо бас эрс тийм шинчлэл хийх одоо заашгүй шаардлагатай байна гэдгийг сонсгол. За. За байла. Бадман Нэмбүгийн Батэрд нэг шүү. За баярлалаа.